Дорногов аймгийн газар тариалангийн салбарт 30 гаруй аж ахуй нэгж байгуулах 170 дайлүрх тариалан эрхэлж байна. Ургац хураалт ямар хэмжээнд байгаа талаар албаны хүнээс тодруллаа. Ер нь бол нэг 17-8% хангадаг байсан. Тэгээ хүн амын нөгөө жисэн дунд зөөе ногооноо хэрэглэг эрүүл мэндийн яамнаас нөгөө юу шинчилсэн. Тэрнтэй холбоотойгоор арай багасад одоо нэг 8% дээр 8-10% л хангаж байна. Тэгмэл хүнсний ногоон хэрэглэг. Бусад хувьд тэгээ дандаа Улаанбаатар хот экспорт импортын бараагаар л хангаж байна л да. Зүгээр нэг амархан модох, зөргөн модох нэг шивгэн амттай юм уу, пондоро гүрчээ тэдний юу бодлолт төлөөр нь дуусч байна. Одоо бол хөрсөн доорх нэг төмөс юм уу, бусад малын тийжэл энэ төр зарим жимс энэ төр хураах юмуд нь бол арай болоо болчих. Ер нь шавтарч байна одоо хараа дуусч байна. Агропарк маань ер нь нэг соорц сорилтын ажил хийх зорилготой юм байна штэ. Зорилготой штэ. Тэгээд манайх чи өөрөө нэг астрахан соортыг домгийн нутгсан соорт болгосон. Одоо дээр нь нэмээд дахиад төмөсний нэг сорт, амт тухааны нэг хоёр сортыг сорт цэрэлтээр турших ажил хийгдэж байна. Үйлдвэрлэлийн үед за манайх яг хуу ерөнхийдөө өрхийн тариалаа ухраас нэг тариал хөндрөөх юм байхгүй ер нь тариа ургац сураалтын ажил гэх юм бол нэг бас 75% гэсэн ийм дүмүүдтэй тавьж байгаа. Сүүлийн жилүүдэд өрхийн тариалан эрхлэлт нэмэгдсэн төдийгүй дөрвөн улирлын хүлэмжийн аж ахуй эрхлэх аж ахуй нэгжийн та олширчээ.